За сайн байцгаана үзэгчдээ. Манай нэвтрүүлгийг хэлж байна. За Монгол хэмээх одоо энэ сайхан жилийн дөрвөн үйлдвэрлэлтэй өргөн удам нутагт үеийн үед монголчууд өөрийнхөө дорсон сайхан амьдрах юм хүсэл эрмэлзэлтэй явсан болов уу гэсэн юм бодол байдаг юм ч байсан байх. Тэгэхээр одоо цагт ч гэсэн ялгаагүй их нутагтаа найз нөхдөйгөө дунд аав ээжийнхаа дэргэд сайхан амьдрах гэсэн залуучууд зөндөө байна. Харамсалтай нь одоо энэ хүсэл мөрөөдлийн төдийлөн биелэхгүй гадагшаа цагаачлах эдийн засгийн цагаачлал хийх энэ үйл явц одоо ч гэсэн үргэлжлэлээр байгаа ийм цаг үед бид амьдарч байна. Тэгэхээр монгол хүнийг бол зөвхөн монгол хүн хайрлана гэж одоо ордсын дуучин тэнгэр хэлсэн байдаг. Энэ бол их чухал үг гэж бодогддог. Яагаад гэвэл үнэхээр монгол хүнийг монгол хүн хайрлахгүй бол өөр хэн ч хайрлахгүй. Тэгэхээр яаж бид их нутагтаа сайхан амьдрах вэ гэдэг асуудлыг одоо янз янзын гаргалгаар хүмүүс тайлбарладаг. За ямар ч байсан их нутагтаа сайхан амьдрахын тулд монгол хүн ажилтай байх хэрэгтэй гэж. За ажилтай байхын тулд одоо мэдээж хэрэг үйлдвэрлэл ялангуяа үйлдвэрлэлийн салбарыг бол хөгжүүлэх хэрэгтэй гэж ингэж боддог. Тэгэхээр сүүлийн жилүүд бол бас нэг магадгүй жоохон туушрал явагдсан бол ерөөсөө Монголын эдийн засаг бол хөгжөөд үйлдвэрлээд энэ дэлхийн томоохон үйлдвэрлэгчтэй бол өрсөлдөж чадахгүй маа гэдэг утгаар бол үйлдвэрийн салбарт бол төдийлөн агцгараа үг таах мэдж байгаа. За өнөөдрийн асуудлыг бас ярих цаг болсон гэж ингэж бодож байгаа. За бид өнөөдөр Монголын одоо хамгийн том баялаг болсон тав шолон малаасаа гарч байгаа арьс ширэн бүтээгдэхүүнийг яаж одоо боловсруулах уу, хагас боловсруулах уу, бүр одоо яаж эцсийн бүтээгдэхүүн хийдэг вэ гэдэг асуудлыг хүнд ярилцах гэж байна. Ингээд Монголын арьс ширний үйлдвэрлэлийн холбооны өдөр зөвлийн гишүүн, за гутлын салбарт одоо бизнес эрхэлдэг хос аз компани захирал зоригт гэж ийм зочин манай эхний зочин байна. За дараагийн зочин бол мөн арьс ширний холбооны үйлдвэрчдийн холбооны дэд ерөнхийлөгч. За мөн одоо гутлын үйлдвэрийн бизнес эрхэлдэг гэрэл тод гэж ийм залуу байна. Ингээд бидний ярилцлага эхэлж байна. Би сая оршилд нэг хэд үг хэллээ. Тэгэхээр хамгийн гол нь Монголд арьс ширний үйлдвэрийн хөгжил өнгөрсөн жилүүдэд ямар байсан, өнөөдөр ямар түвшинд байна та нэг хэлэхгүй хэлээд. Одоо Монголын арьс ширний бол одоо түүх гэдэг бол 1934 онд үүдэлтэй. За аж үйлдвэрийн аж комбинат байгуулагдсан. Тэгээд явсараад одоо арьс ширний үйлдвэрүүдийн эд оргил үе нь 1985 онд байсан гэж үздэг. Тухайн үед бол Монголд бол маш олон төрлийн технологиуд нутагшиж байсан. Маш олон төрлийн одоо ажилчид, технологичид, инженерүүд эд одоо цугларсан цогц үе байсан гэж хэлж байна. Ойролцоогоор хэдэн хүн ажилладаг байсан бол ерөөсөө? Миний мэдхээр бол одоо арьс ширний аж үйлдвэрийн комбинатд 18-аас 20 мянган хүн ажилладаг байсан. За би өөрөө худал хувьцаат компанид ажиллаж байсан. Тэр тавгууд нарийн мэднэ. Худал хувьцаат компанид тухайн үед 4 мянган ажилчин, 200-аад инженер дэхэн албаа агчид ажиллаж байсан. Одоо 1985 оны сүүлээр 3.5 сая гутал үйлдвэрлэдэг байсан. Ер нь яг хуу тухайн үед гутал хувьцаат компани одоо 10 жилийн дараа яах вэ гэдэг төслийг бол бий хийжсэн байхгүй. Тэгэхэд бол биднээс 1995 он гэхэд одоо 80-аас 10 жилийн дахид нийт 10 мянган гос гутлын 10 сая асуудалчтай жилд. Тэгээд тэр чинь яах хэвтэй юм бэ гэвэл 10 сая гос гутлынхаа тодорхой хэсгийг одоо Оросын Иркутскийн оройн өвөр Монголын оройн руу экспортлно гэж тооцож байсан. Тухайн үед бас гутал хувьцаат компани чинь бас дэвшилттэй байсан. Юугүй биднээс Иркутск хот руу сая төгрөг явуулж ирсэн. Чех улс руу 500-аад мянган хос гутлын төгрөг явуулж ирсэн. Польш улсад экспортлж ирсэн. Тухайн үед амжилттай байсан. Гэхдээ яг энийг бас янз янзаар тайлбарладаг социалист хамтны хөрөлөл төлөвлөгөөд эдийн засаг тийм ээ. Энэ утгаар нь за яг тэрийг орхичих. Одоо яг өнөөдрийн байдлыг та бас залуу хүн байна те. Залуу одоо үйлдвэрлэгч яг яаж харж ин хэдэн хүн ажиллаж салбар ямар хөө байна? За харьцангуй ерөн манай салбар нэг хэсэг уналтанд орсон байсан. Харин сүүлийн үед гэх юм бол хувийн хэвшлийн үйлдвэрүүд болоод урд нь гутал хувьцаат компани гэж байхад ажилладаг байсан албаа хагч нар өөр өөрийн салбар руу тухайн нэг бизнесийн одоо шаардлага амьдралын эрх хэрэг гэдэг юм уу одоо машин зардаг ч юм уу те гадагшаа явж ажилладаг ч юм уу тиймэрхүү байдлаар их хүмүүс явсан болол харин эсрэгээрээ сүүлийн үед харин дотоодын арьс ширний салбарын үйлдвэрлэлийн хувьд нэлээд өсөлттэй сүүлийн 2 жилийн хугацаанд гэх юм бол хувийн өрхийн үйлдвэрлэгчнээс одоо жижиг дунд үйлдвэрлэл гэж ярьж байгаа юм л да тий. Бас тухайн салбарт бас нэг улсаас нэг бонд болоод тусламжийн мөнгө төгрөг өгснөөс болоод тэрнээс ч болоод ч гэсэн тухайн одоо жижиг байсан үйлдвэрүүд маань хүртэл арай том хэмжээнд очих хэмжээний бас үйлдвэрлэлүүд яаж байна. Тийм учраас ерөн сүүлийн 2 жил гэх юм бол гутал үйлдвэрлэлийн хувьд гэх юм бол өрхийн үйлдвэрүүд жижиг дунд үйлдвэрлэл болоод бас том үйлдвэрүүд бас нэлээх дэвшилттэй бас техник технологийн хувьд ч гэсэн шинэ техник технологийн хувьд харьцангуй тусгай зориулт болоод тусгай тийм хүчний байгууллагт одоо нийлүүлдэг байсан үйлдвэрүүд маань одоо зургаахын маань үйлдвэр байна.
яг тэр чиглэлээр дагнасан. Тэр үйлдвэрлэлээс гадна өдөр тутмын хэрэглээний одоо ард түмэн зориулсан гутлын үйлдвэрлэл маань бол харин эсрэгээр харин байхгүй болцсон байсан бол харин одооноос эхлээд 2 жилийн дотор ихэд нэлээх дэвшилттэй. Энэ нөгөө Чингис Бондын нөлөө бол байсан байх тийм. Байгаа. Улс бол тодорхой хэмжээнд бас нөгөө зээл олгосон. Тэрнээс бас дамжиж бас тодорхой хэмжээнд үйлдвэрүүд нь өөрсдийнхээ боломжоор үйлдвэрлэх хүчин чадлуудыг одоо нойролцоогоор хэдэн ажиллаж байгаа энэ салбарт? Энэ салбарт яг одоогийн байдлаар гэх юм бол нэг 10,000-ад хүн ерөнхийдөө байх шиг. Арьс ширний салбар. Арьс ширний салбартаа. За баярлалаа. Энэ тоо бол бас төдийлөн хангалттай биш. Энээс илүү боломж байна гэвэл та зөвшөөрөх үү те? Яг 10,000 айлчин байгаа л да. Ерөнхийдөө бол сая дээрээс гэрэл тат дээр нэмж хэлэхэд яг хөө тэрнээс гадна бол засгийн газараас бас түүхий дээр бас одоо үйлдвэрлэлд анхан шатны боловсруулдаг үйлдвэрүүд бас малчтын хоорондоо уйдаг сайжруулахад одоо малын дотоос гэдэг юм уу те? Нэмэлт юм гэсэн. Яагаад гэвэл арьс ширийг худалдан авсан. Худалдаж байгаа одоо малчин үйлдвэр ширийн гол бас нэг тодорхой хэмжээний нэмэлт одоо урамшуул өгдөг болсон. Урамшуул систем гэдэг. Тэр бас нөгөө сүүлийн үеийн одоо үйлдвэрүүдийг анхан шатны боловсруулдаг малын одоо эцсийн бүтээгдэхүүн болгодог үйлдвэрүүдэд их тусламж болсон л да. За ингээд ерөнхийдөө бол бас өдрөг төр төр харагдаж байна. Монголчууд ерөн жилдээ хэдэн хосын гутал хэрэглэдэг юм бол орсон. Ер нь нэг тийм баримжаад байгаа юм. Яг хөө энийг ингэж тооцоод байгаа. Жишээлбэл зөвөр би өөрөө бодож байгаа л ярьж байгаа шүү дээ. Америк улс 7.5 госл нэг хүн. Хятад нэг хүн нэг жилд 7.5 гэдэг. Хятад хүн бол жилд нэг 3.5. Оросууд нэг 4.5. Ингээд дэлхийд нэг тогтсон стандарт байдаг байхгүй. Яг хөө биднээс сүүлдээ судалж Монгол хүн нэг 2.5 гос гутал өмснө гэж ойлгоод байгаа. Нэг жилд. Яг хөө чинь дундчлаа. Тэгээд бодох юм бол одоо 3.5 сая монголч нэгээ 7 гаруй сая гутал өмсөх болж байгаа биз. 7 сая гутал гэж ойлгомжтой. За одоо хэдийн үйлдвэрлэж байна? Тэр бол одоо тийм яг тогтсон тав байхгүй. Одоо тэрийг статистик тоноос харах юм бол яг ингээд одоо гэрэл тододноос хай ярилцдаг юм. Ойрцоогоо нэг сая гаруй гутал хийж байгаа болоо дотор бодож байгаа. Тэгэхээр одоо мэдхгүй одоо гэрэл дож. За яг ер нь дундчлаад үзэхэд 7 гутлын юм болоо 6-гийн гаднаас аваад нэг нь өөрөө хийж чинь тийм ээ. Тийм. Ер нь бол баримжаах юм болоо. Тийм. Тиймэрхүү. Мэдээж яг түрүүний нөгөө та юм дээр хэлсэн шүү дээ. Манай Монголын хүн амын хувьд гэх юм бол яг одоогийн байдлаар бол ер нь бид нар бас нөө холбоон дээр ч гэсэн ажил хийх гараад яг түрүү жил өнгөрсөн жил бид нар энэ статистик тоог ерөнхий гаргаж ирсэн үйлдвэрлэлийн хүчин чадлуудыг дотоод үйлдвэрлэлийн болж байгаа үйлдвэрүүдээс судалгаа аваад гаргахад бол сая гутал бол ер нь монголчууд одоо хийж байна. Харин эсвэргээрээ бол үйлдвэрлэлүүдийн маань одоо хүчин чадал бол тэрийг бол нэмэх боломжтой байгаад байна. Бид ярих гэдэг сэдвүүл ерөөсөө юм л те. Яаж монгол хүн Монголдоо сайхан амьдрах уу, залуучуудаа яаж ажилтаа болох уу? Ажилтаа хүн чинь орон сууцны зээл авч болно шүү дээ, тийм ээ? Сайхан амьдрахын л өсмөрөдөлтэй болно. Машина зээлээр авч болно. Ингээд боломж үүсгээд хүмүүсийг хөдөлмөрт чарамайлгамаар байгаа байхгүй. Тэгэхээр нэг салбар нь яхахгүй арьс ширний салбараа гэж. Монголын одоо энэ олон 66 хондлогоо шилжүүлсэн 90 сая толгомол гэж шүү дээ. Эний чинь арьс ширийг жил болгон гарч байгаа. Одоо энэ жил бол 10 хэдэн сая хоньны нэхий гарна гэж ерөнхий сайд хэлжсэн санагдаж байна. Бараг л гарсан баг тийм. Тэгэхээр тэрийг одоо шингэх үйлдвэрлэл тэрүүнийг эцсийн бүтээгдэхүүн болох зорилтыг л яриасаа гэж бодож байгаа. Тийм ээ. Ерөнхийдөө бол тэгж ярьж байгаа юм л да. Ер нь хуучин готловцэд компани шигээр ярьж байгаа шүү. Гэхдээ бид хуучныг санагалдаж байгаа юм биш. Тэр үеийн эдийн засгийн тооц ярьж байгаа. Тоо бол тоош тэр үед социализм байна, капитализм найдах биш. Тэгэхээр биднээс 3 сая гутал хийж хахад ойролцоогоор нэг 2 сая гутлын одоо Монголын боловсруулсан арьс шир түүхий дээр идэгсэн. Тэгээ нөгөө үлдсэний нөгөө экспортлоод сая хүмхэн дэлийг явчихлаа. Үлдсэн сая 500 гэмтнээс одоо хиймэл даав материал холж хийхгүй бүх 100% 3 сая гутлаа арьсаар юм бил арьс шир болохгүй байсан байхгүй. Тэгэхээр 7 сая гаруй мадал одоо муулаад арьс шир нэгэлдэгсэн. Одоогийн байдлаар бол тооцож байгаа нэг 10-аас 12 сая малын бэлтгэдэг арьс шир бэлтгэдэг гэж тооцож байгаа юм л да. Тэгэхдээ нэг онцлог юм би. Тэр үед гадагшаа арьс ширийг түүхээр экспортлдог байсан юм. Тэгэл одоо бол ер нь гадагшаага арьс ширээ авчиад 70-80% экспортлж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө биднээсийн ярддаг альтурны тооцоо гарч ирж байгаа байхгүй. Үлдсэн жоох арьсаар нь ер нь хичнээн хосгол хийж болох юм бэ гэж гарч ирэх хэрэгтэй. Тэгэхээр бас энэ дээр бас биднээс бодолцох хэрэгтэй л дээ. Одоо дотоодын одоо аж үйлдвэрүүд анхан шатны үйлдвэр одоо сайхан одоо тий болцоод ирэхэд бас одоо манай дотоодын эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрүүд бас тий хүчин чадлаа нэмээд өшөө захиа жоохон болцоо харагдаж байгаа үстэй тий. Тийм байна. Өшөө илүү гутал хийж болж байна. Тэрийгээ дагаад биднээс яг хөдөлгөөний бүтээмж өндөртэй.
одоо машин тоног гэж авах хэрэгтэй. Тэгээ түүхийгээр нь гаргах чи одоо гаргаж ил байгаа л да. Гаргахаас аргагүй байдаг. Монгол улсын хувьд гэх юм бол нэг онцлог байгаа л да. Яг гэх юм бол манай одоо яг өнөөдрийн байдлаар гадаа одоо хасах өдөртөө бол 28 градус тий шөндөө одоо 40 хүрж ийн гарч ийн. Яг үндсэндээ бол яг манай Монголын нөхцөл тохирсон яг энэ хүүтний нөхцөл тохирсон гутлыг бол мэдээж гадны улсууд хийж чадахгүй. Монгол хүний онцлогт Монголын цаг агаар тохирсон гутлыг Монголын үйлдвэрлэгч нар л хийж чадна. Тэрийг бол энэ олон жилийн хугацаанд үйлдвэрлэл явж байна. Энэ олон жилийн хугацаанд энэ хүмүүс өөрсдийгөө хөгжүүлж байна. Ямар бүтээгдэхүүн, ямар одоо Монгол хүнд те ямар бүтээгдэхүүн хэрэгтэй гэдгийг одоо тэр үүдээ үйлдвэрлэгч нар бүгдийг хийж байгаа. Тийм учраас гадаадд байгаа одоо жишээлбэл Европог ингээл авъя л да. Өвлийн гутал гэхэд төрийгөр өстэй одоо хамраар өсөх байх жишээтэй. Хятадд бол тэр болгон бүгднийг одоо хийгээр хийхгүй өртгөн өндөр болчихдог учраас хиймэл одоо нийлэг материалаар тэр хийдэг байх жишээтэй. Монголд бол яг ерөөсөө тийм эрхүү стандартад одоо тухайн улсынхаа одоо нэг улиралтын тохироод ч юм уу цаг агаар тохирсон тийм одоо стандартууд хийгдэж штэ. Тэгэхэд Монголд бол ерөөсөө тэр бүтээгдэхүүн ерөөсөө хэрэглэх боломж байхгүй. Монголд бол ерөөсөө чийг татахгүй гэж ярьдаг. Улирлын онцлогоос хамгийн дулаахан гутал хийх хэрэгтэй. Мэдээж тухайн градуст одоо хүүтэн градустай хад чинь тухайн арьсны хүртэл миллиметр одоо нэг технологи чинь шаардлагатай яллууд чинь. Тэгэхээр одоо энэ жилийн энэ олон хугацаанд чихэх юм бол зураг ахын үйлдвэр чийж чинь манай босод одоо үйлдвэрүүд чийж чинь манай үйлдвэрд чи бас хийж чинь тухайн Монгол хүний онцлог таарсан дулаахан гутлыг монголчууд л их өөрсдөө ерөөсөө хийж чадж байгаа байхгүй. Тэгэхээр одоо нэг 7 гутлын нэг л монголчуудыг улсын гаднаас авч байгаа шүү дээ. Тэгэхээр яг л одоо хятадын нийлгэлээрсэн гутлыг өмсөөл байж ш залуучууд. Энэ тэгээ ер нь бас асуудал үз. Энэ дээр бол яг бидний бол арай өөр одоо энэ чинь одоо бүгдөө нэг төрлийн гутлыг хэцүүлтэй. Одоо ингээ бүгдөө л одоо гутлыг бол одоо дааны ажлын гутал нэг хөвөл хүүхдээ бай. Манайх бол ер нь биднээс бол 1997 онд байгуулсан манай компани цэрэг дотоодын олон албаа авч цэргийн албаа авч хүчний байгууллагын гутал хийж ирсэн. Тэгээ ерөнхийдөө бас сайн ажиглахлаар чинь Монголд 3.5 сая үнэн маань сайн хүүхэд байгаа. Тэгээ эднээс дандаа бидний ирээд хүүхдгээд идэг. Тэгээ нэг хүүхдтэй хятадаас хамгийн хямдхан гутлыг авцараад туугаад идэг. Тэгэхээр яаж энэ хүүхд өнөөдөр багаас 18 нас хүртлээр нөгөө чийг татдаг хүүтэн гутлаа өмсч явцгаад хамгийн түрүү хоолой нүгт ангинд нь тэрийг дагаа шүдэн өвдөн. Тэгээд шүдэн өвдөн. За ингээд цаашлах юм бол нөгөө бүх ингээд 5 цучин 18 өрөхөд бүрэн бүтэн ажиллагаантай биш бол. Тэгээ 18-аар цэрэгч яваад ингээд шалгаад үзэхлээ шин. Эрүүл мэндээр тэнцдэг нь одоо их ховор болж штэ. Тэгэхээр ерөнхийдөө бол манай компани бодлого бол өөр. Хүүхдийн гутлыг. Биднээс дан цэргийн гутлыг гэдээсэн. Тэгээ манайх бол одоо жил ахсан өмнө Италиудтай хамтраад хүүхдийн одоо гутлыг хүүхдийн арьсан гутал хийж эхэлж байгаа. Одоо гигант нь манай хоос хазаг хотын дэвэр байгаа. Тэнд биднээс жилдээ нэг одоогийн байдлаар жилдээ нэг 10-аас 15 мянган гутал хийж байна. Хүүхдтэй зориулаад. Ерөнхийдөө цаашдаа бол тоог нэмэх сонирхолтой байгаа. Ер нь 100 сая хүүхд гэдэг бол их тоо штэ. Тэгээ сая хүүхд чи одоо хүүхд чинь их адрамаатай. Нэг гутлыг 2-3 сар л өмснө. Хүүхдээ үлж хурд өсөж байгаа юм чи дахиад дараа жил би одоо насанд өрсөн юм чи өмснө гэж байхгүй штэ. Тэгэхээр хүүхдийн гут нэгд одоо баг зэргийн эцэг хитэн ачаалын багсгал хямдтар байх хэвээр. Тэгээд дээр нь хамгийн гол асуудал нь хямдхан байхаас гадна нөгөө юу ахтай шүү дээ. Эрүүл мэндийн хамгаалсан дулаахан жиг татгүй ингээл те бүх хүл гарын барихгүй гэдэг. Ингээд хийгээд ирэхлээр хүүхдийн гутал бол үндэ бас зарим нэг тал дээр үйлдвэр баг зэрэг алдагдaltaй байдаг байхгүй. Үн хямдраад ирэхлээр. Тэгэхдээ энэс гарах бол зөндөө арга байна. Энэ дээр л харин төр засагтай хамтарч ажиллах хэрэгтэй байхгүй. За төр засаг. Яг энэ дээр би төр засаг ярьж байгаа юм биш л дээ. Энэ дээр биднээс ер нь бүх дэлхийн нийтээр хүүхдийн хувцс хоноор дээр дотооддоо биднээс мэд гадны бид гадаад ч захлаа үнэтэй хувцс авдаг шүү дээ. Гэхдээ өөрсдийнхээ арт түмэнд яаж өгдөг нь биднээс мэдэхгүй байгаа шүү дээ. Гэтэл магадгүй сургуулаар нь дамжаад ч юм уу те эсвэл магадгүй эцэгхийн цалин дээр хүүхдийн гутлаа бол нэмэт мөнгө өгдөг шүү дээ. Би Америкт $2,000 өгдөгөө сонссон. Монголд бол хүүхдийн хувцсны мөнгө өгдөггүй үстэй. Тэгэхээр чинь тэр чинь харахад дэлгүүрт үнэтэй юм шигнээс дотоос игээд нөхөр нь бас зөрөг нөхөж шүү дээ. Тиймэрхүү одоо юм байж чинь хүн эрүүл байж шүү дээ. Ер нь би гол нь эрүүл хүнд хэрэгтэй шүү дээ. Биднээс эдийн засгаар баян яриад байхнаас тийм уйтгартай шүү дээ. Тийм за их чухал асуудал. Тэгээд хамгийн гол нь гутал зах зээл дээр өрсөлдөж яж одоо нэгдүгээр чанартай байх хэрэгтэй. Хоёрдугаар боломжийн үнэтэй байх хэрэгтэй. Гаднаас орж иж байгаа гутлаас одоо өндөр үнэтэй үлгэн авахгүй шүү дээ шилэх юм. Тэр энтэй яаж өрсөлдөх вэ шилэх юм. Гаднаас одоо ингээд гутал бол хэдэн татвартай орж ирж байна. Манай гутлын үйлдвэрээс харьцангуй үнэтэй байж магадгүй тийм ээ. Энэ дээр таны бодол.
яг түрүүний та бас хэлсэнтэй энэ салбарт ажиллах хүмүүс одоо өөрсдийн гэсэн одоо байртай, над хэрэгтэй энэ нөхцөл нь бас одоо ер нь бол яг сүүлийн үед ингээ анзаарч байгаа бол манай салбар л яг үндсэндээ бол яг хөнгөн аж үйлдвэрийн салбарт ажиллах одоо хүмүүсийн залуучуудын маань одоо сонирхол бас төдийлэн тийм сайшаалтай биш л дээ. Яг тэгвэл энэ салбарыг авч явж байгаа яг тухайн үйлдвэрүүд маань гэх юм бол энэ салбарт ажилласныхаа төлөө те одоо тухайн нийгмийн даатгалж гэдэг юм одоо бүх тусламжийг өгөөд энэ салбарт ажилласныхаа төлөө буцаад төрөөсч гэдэг юм уу яд тодорхой хэмжээний бодлогоор өөрсдөө дэмжүүлэх ямар ч боломж байдаг үл те. Тэгэд бас тэр талаараа бас мэдээж дэмжиж гэх юм бол тухайн одоо яг өнөөгийн байдлаар гэх юм бол тухайн яг дотоодын үйлдвэрлэлд одоо хийгээд ард түмэн зориулж хийж байгаа тэр нөгөө хэрэглээний үйлдвэрүүд нь яг өнөөдрийн байдлаар гэх юм бол өөрсдийнхөө 100% одоо хүчээр тийм л дээ. Дамны асуултыг жоохон тойроод байна. Гадны гуталтаа яаж өрсөлдөж байна? Энэ гаднаас орж ирж байгаа гуталтаа яаж өрсөлдөх вэ? Ямар бодлого хэрэгтэй байна? Ямар бодлого? За тэгэх юм бол ерөөсөө үйлдвэрүүдэд биш те яг одоо үндсэнд эргэлтийн хөрөнгө байхгүй. Эргэлтийн хөрөнгө гэдэг маань бол мэдээж тодорхой хэмжээний үйлдвэр маань одоо жишээлбэл зун нь өвлийнхөө гутлыг хийгээд тий өвл нь зуныхаа гутлыг хийж бэлдэж тавихыг л одоо тэр чинь эргэлтийн хөрөнгө гэж байна. Тухайн яг манай үйлдвэрүүдийн одоо судалгаа ч юм уу хоорондоо бид нэр одоо ярилцаад ямар асуудал ямар хэцүү бэрхшээлтэй зүйлүүд юм ерөөсөө эргэлтийн хөрөнгө гэж байгаа. Эргэлтийн хөрөнгийг бол тодорхой хэмжээний өөрөөсөө үйлдвэрүүд маань бий болгож одоогийн байдлаар үйлдвэрлэл хийсээр байгаад өөрөөсөө хөрөнгө цуглуулад бэлэн болгоцсон байна. Эргэлтийн хөрөнгө гэдэг чинь одоо үндсэндээ бас хөнгөлтэй зээлмэлийн асуудлаар нэг шийдэх хэрэгтэй. Сая энэ дээр дэмжил хэрэгтэй. Өөр гаднаас одоо маш бага татвартай орж иж байгаа гутлын дээр хязгаарлалтын боломж юу? Тодорхой хэмжээр хүүгийн өндөрсгөөд. Тэгэхээр мэдээж яг энэ үний асуудал гарч ирнэ. Энэ байдал гэх юм бол одоо энэ яг гадаа байгаа одоо ард иргэдэд эсэргээрээ жоохон эрг нөлөөтэй л доо. Мэдээж гаднаас орж ирж сөрөг нөлөөтэй. Тийм. Гаднаас орж ирж байгаа гутланд одоо татварыг нэмчих юм бол мэдээж гутлын маань үнэ одоо гаднаас импортоор орж ирж байгаа гутал маань үнэ өснө. Тэгэхээр ч мэдээж яад иргэдийн байга одоо ухаан шилжих юм бол одоо зүгээр бүзүүлийг ирж магадгүй. За солонгос хятад гэдэг улсууд биш үү? Гаднаас бараа оруулахын тулд гаднаас орж байгаа барааг нь өндөр болгоод бодоод байгаа үйлдвэрлэлийг дэмжихээр Монгол гутал авч өмсдөг юм байгаа ч тийм. Тэгэхээр энийг одоо хийхин тулд эхлээ үйлдвэрээ бодлогоор дэмжих хэрэгтэй байна гэж ойлгож болох уу? Үйлдвэр дэмжигдээд зах зээл дээр том тоглогч болчих юм бол гадны үйлдвэрийн татварыг жоохон нэмээд өгөхөөр дотоодын үйлдвэрч аянда эхлээд галт хийн шүү дээ. Эхлээд дотоодынхаа үйлдвэрлэлийн хүчин чадлыг жоохон дэмжиж процесс навилж хэрэгтэй тийм хүчин чадлыг одоо жишээлбэл 1 сая гутал үйлдвэрлэж байгаа бол ядаж 3.5 сая гутал одоо үйлдвэрлэх тийм хүчин чадалтай болгоод үйлдвэрлэгч нарыгаа жоохон дэмжиж өсгөж өгч байгаа. Тэрнийхээ дараа энэ бодлогыг ярих жижиг дунд үйлдвэр гэж одоо олон жил ярьсан шүү дээ. Жижиг дунд үйлдвэрлэл гэж яриа л байдаг. Одоо тэрийг хариуцсан төрийн агентлаг байдаг. Тэг ерөөсөө хөгжихгүй л байгаад байх шиг байна. Одоо тэгээ яг Чингис Бонд муу хэлүүлэл яваад байгаа. Гэхдээ тэрүүгээр бас яхан зээлмэл аваад яхан сервисэн шүү дээ. Одоо энэ бодлогын хүчтэйг уулахгүй угаас үйлдвэр хөгжихгүй л тэгэл гутлуулахгүй шүү. Жижиг дунд үйлдвэрлэл гэдэг яг үндсэндээ бол бас буруу та ерөөсөө том үйлдвэрүүдийн чадварыг хөгжүүлж том үйлдвэрийг хөгжүүлж их хэмжээний стандартад хангасан том их хэмжээний бүтээгдэхүүн их хэмжээнд одоо зах зээл дээр бэлэн болгож ийж тэрийг ерөөсөө ярих. Жижиг хэтэрхий их жижиглээд болгочих юм болохоор нөгөө дотоодод байгаа нөгөө нийт одоо түүхийн эдийн хэрэгцээ болоод нэг бүтээгдэхүүний эргэлж өгч байх. Арьс шир боловсруулах одоо салбараас бол яг таярыг одоо оролцож гэнэ гэж ойлгож төвхтэй байна те. Таир гутлын үйлдвэрлэлийг. Тэгэхээр зүгээр ерөнхий баримжаа байгаа л. Нэг хоньны нэхийгээр одоо сайн боловсруулвал нэг гутлах хэдэн ус гутлах нэг хоньны нэхээс. Яг хоньны нэхийгээр хоньны нэхч өөр ингээд дунджаар нэг 60-аас 50 дм квадрат ойролцоогоор бичгийн цаасаар 6 бичгийн цаас нэг бичгийн цаас 6 цаас шүү дээ. 10 бичгийн цаас хүрэхгүй. Тэгээ яг одоо чинь зах хаяг л зүг нь хаяад яг иргэдэг хэсэг нь бол та нэг 5-аас 3-4 ингээд бичгийн цаас болдог байхгүй. Тэгээ дунджаар нэг хос гутлууд хүүхдийн гутлын бол нэг 2 гутлаа зуны гутлууд. А зүгээр урт дүрээтэй гутлыг хийх юм бол хоньны нэхэж одоо 2 нэхэж юм уу те. Гэтэ нэг юм бодох хэрэгтэй. Тэр чинь өнгө дотор 2 гэдэг тусдаас ордог байхгүй. Тэгэхээр чинь бас нөгөө орцон 2 дахин өсөн шүү дээ. Тэгэхээр 1.5 2 гутал гарах нь гарна. Дундаж гутал шүү дээ. Дундаж гутал. Тэгэхээр одоо хүүхдийн гутлын нэг хоньны нэхээ 500 төгрөг байгаа шүү дээ. Хүүхдийн гутал яаж том нэгтэй яг зүгээр түүгээдээ яриад гутлаа яриад байхгүй юу? Хоньны нэхээ 500 төгрөг. Юу гэж байгаа юм те?
Аимшигтай тий. Айгуу. Тэгээ одоо тэр чинь бол хоёр хүүхдийн гутал болох юм шүү. Хоёр хүүхдийн гутлыг одоо нэг хүүхдийн гутлыг хэдээр авах шилвэл. Яг хөө яг тэр чинь нэг сони юм байна. Тэр чинь одоо түүхийд эргэж байгаа шүү дээ. Яг хөө дунд чан шиг асууж хүүхдийн дундчаар хүүхдийн гутал чинь нэг 40-50 мянгаар авсаж байгаа. За тэгэхээр 80 мянган төгрөгөөр хоёр гутал авах нь тийм үү? Тэгэхээр түүхийд л яг тэр чинь олон шавраа болгоно явна оёдлон гэл тэгтэл түүхийд л манай хангалттай байгаа шүү. Тэгэхээр бодлого дотоо байна тийм. Үйлдвэрлэлийн хүчин чадлыг том масс үйлдвэрийн хүчин чадлыг өсгөх тал дээр ярьж байгаа шүү дээ. Хэрвээ яг нөгөө зах зээлийн одоо бүтээгдэхүүнтэй өрсөлдөх гэж ярьж байгаа шүү. Хэрвээ том үйлдвэрийн хүчин чадлыг нэмээд одоо эргэлтийг бий болгох юм бол ерөөсөө зах зээлийн одоо үнд шүү дээ өрсөлдөөн яг шууд бий болоод байна. Одоо яг манай үйлдвэрлэлүүдийн хийж байгаа зах зээл дээр гаргаж байгаа бүтээгдэхүүнийн нэг гутлыг одоо эрэгтэй хүний гутлаар одоо жишээ авъя л да тийм. Нэг эрэгтэй хүний гутлыг 140-с 160 мянган төгрөгийн хооронд одоо зах зээлд гаргаж байгаа. Тэгэхэд наран тул захтаа жишээ авъя л да. Наран тул зах дээр эрэгтэй хүний одоо арьсан биш. Хиймэл арьсан гутал ерөөсө 80 мянгаас 120 мянган төгрөгийн үнэтэй. Тэгэхээр л хүмүүс тэрийг л аваад яг арьсан гутал гээд авах юм бол яг үнний хувьд бол яг жишг нь яг адилхан байгаа юм. Тэгэхээр монголчууд Монголын үйлдвэрүүдийн хувьд гэмл гаргаж байгаа бүтээгдэхүүнүүд одоо бол үнийн хувьд бол өрсөлдөх одоо үн дээр бол биднээсийн үнүүд яг хятадын үнээс бол доогор шүү дээ. Зүгээр хиймэл арьсан гуталтаа зэрэгцүүлээл үнтэйгээд яриад байгаа болохоос биш яг тийм бас. За тэгээд хамгийн гол асуудал бол ямар ч салбарыг хөгжих боловсруулалтын асуудал байдаг. Тэгээ одоо яг энэ арьс шир боловсруулах гутлын салбарын технологид одоо манай үндэсний боловсруулагч бэлд сургууль байдаг юм уу эсвэл одоо яаж сурдیں۔ Ер нь боловсруулагч залуучуудыг яаж бэлдэх одоо энэ салбар? За яг үндсэндээ бол одоо энэ салбарт одоо бэлтгэжсэн одоо сургуулиуд маань ингээд баг багаар ингээд бүр ангиуд нь одоо жишээлбэл техник их сургууль байна. Урд нь бол Гандигийн нэрмжт одоо сургууль байна. Тэн дотор ажиллаж исэн энэ салбарт мэргэжилтнүүдийг бэлтгэжсэн ангиуд бол ерөнхийдөө бол бүгд ерөнхийдөө байхгүй болсон. Хаагдсан гэж байна. Одоо бол арьс ширний салбарын одоо технологич нарыг л одоо сүүлийн үед харин багт таваар одоо нэмжих асуудал гарч байна. Тэрнээс биш яг энэ салбарт манай яг үйлдвэрлэлүүдийн хувьд гэх юм бол одоо шинэ боловсон залуучдыг яг өөрсдөө үйлдвэр дээрээ өөрсдөө бэлдэж гаргаж байна. Ажиллаж байна. Тэгэхээр зүгээр би яг энэ сэдвээр дуусгах гэж бодож байна л да. Монголд одоо маш их олон ажилгүй хуульч багш нарч биш баг. Ер нь одоо нийгмийн ухааны нийгмийн салбарын маш их олон хүмүүсийг бэлдэж л да. Олон ихтэй сургууль байна. Ардын хөлтийн мөнгийг аваад юм сургадаг, гараад ажил байдгүй, дэлгүүрийн худалдагч болдог. Гэтэл яагаад инженер бэлдэж болохгүй? Энэ зах зээлийн ярилцаа байхгүй нь эсвэл нөгөө боловсролын яамны бодлого алга уу? Энэ дээр нэг юм байгаа. Биднээс нөгөө нэг хэсэг бол төрийн албаа агчдын хангамж их өндөр байсан. Одоо төрд ажиллаж байгаа хүн байранд орно, төрд ажиллаж байгаа ингийн зээл авч болно. Гэтэл эргээд нөгөө хувийн хвшилт ажиллаж байгаа залуучууд бол биднээс ирсний шийтгэл гэж байгаа юм шиг бүх юм сасгацж байгаа. Тэрнийг ганц хариуцж байгаа нөгөө өөр юм хувийн хвшлийн компани захирал тэр хүнийхээ цалинг бодно, аж ахуй амьдралын бодно, бүх юм тэр нөө тэгээд эцэст дөнгөж үүсэж байгаа жижиг одоо аж ахуй нэгжүүд. Одоо манай жидүүнд үйлдвэр жижиг аж ахуй нэгжүүд гэдэг чинь цалингийн оронд л явж байгаа болохоос илүү хуримтлал үүсгээд тэрийг ажилчдынхаа нийгмийн асуудлыг шийдэх тийм болцоонд харин хүрээгүй байгаа байхгүй. Тэгэхээр биднээс бол энэ дээрээс бис хоёр ч удаа эсэ биднээс ямаргүй ийм одоо би байнга ерөнхийлөгчнөр гэдэг нь 3-аас сүүлийн 7 мөрөө энэ дотоод байгаа одоо залуу боловсрол хувийн хвшилт ажиллаж байгаа хүмүүсийг бол төр бол засгийн газараас маш нарийн бодж байна. Тэгэхгүй бол энэ ихэнх хүмүүс төрийн одоо гадагшаа явж байгаа хүмүүс нь хувийн хвшлээс явж байгаа шүү дээ. Өөрөөр ингэж байгаа цалин бага байна гээл нэг гадагшаагаар явждаг тийм. Тэгэхээр энэ дээр бас анзаарах хэрэгтэй байна. Дээр нь бас нэг ийм энэ дээр бас нэг юм байгаа юм л та. Биднээс яагаад энэ хүмүүсийг сонирхолтой болох хэрэгтэй. Одоо жишээлбэл дээр чинь одоо малчин гээл илгээл дийлсгээл явхад чинь тий 3 жил явуулаа буцаж ирээд хотод сууршуулаад орон сууцаар ч юм уу бас нөгөө өөрөөр урамшуулдаг байлаа шүү дээ. Яг тэр адил өнөөдөр бол энэ хувьд ажиллаж байгаа залуу инженерд аягүй зоригтой байгаа байхгүй. Үнэхээр боломж тэр чинь хурж ирээд ажиллаж байгаа. Гэтэл тэр эдийг дэмжиж байгаа нөгөө сая байдаг нөгөө компани захирал тэгээ өөр хүн дэмжихгүй болохоор чинь тэгэл тэр хүн яах вэ? Ер нь тэгээд бас нэг юм байх хэрэгтэй л дээ. Үйлдвэр гэдэг юм байхгүй. Энэ үйлдвэр одоо 10 юм уу 20 жил ажиллана. Энэ үйлдвэр ажиллаа би юм хэмжээнд очиж гэдэг тэр хүүхдэд тэр өөх анхны тэр сэтгэлдлийг нь бий болоход үйлдвэр маш гоё байх хэрэгтэй. Өндөр технологи хэрэглэдэг өртөө гоё сүүлийн үеийн одоо янз бүрийн загвар зохион бүтээлд ч юм уу тий хүний сонирхол тацгууд мэрэгжил нь гоё гэдэг итгүүлгээ тийм одоо тоног төхөөр тийм болсон хүчин
Тэр нь хүлээж авах хэрэгтэй байхгүй. Гэтэл өнөөдөр бол харамсалтай нь тэр болсон үчин тэр бэлддэг улсуудын цаа ингэж идэж цөөрөл байгаа байхгүй. Яг залуу хүмүүс ирж जैन сурж जैन. Гэхдээ залуу хүнээс сурна гэдэг бол бас хэцүү. За энэ их чухал асуудал юм аа. Тэгээд одоо манай үеийн улс төрчид үеийн засгийн газрын их хурл одоо ялангуяа 90-ад оноос хойш бол нэг бодлого тавьсан бол ер нь л ингээл гадагш нь одоо ажилчин гарах харууллаа гэж баярлаж байдаг. Одоо Солонгост явах хүмүүсээ кодыг нэмнэ гээл ингээл ерөнхий сайд ирж мэдэгдээл. Америкт одоо хөдөө аж ахуйн ажиллахад визэнд оруулдаг боллоо гэл нэг бахархаад байх. Энэ бол бахархмаар зүйл биш гэж бодож байна. Өөрөө юу гэж бодож байна. Би бол энэ бас хамгийн буруу гэж бодож байгаа. Дотоодынхаа хүмүүсийг дотоодоо яаж үлдээж яаж энэ хүмүүсийг эх орондоо одоо хайртай эх орныхоо зөвхөн болох вэ гэж хэлэхээс чи мөнгө л харагдвал хааш чамаг яв гэдэг. Би чамд зам нээж гэж. Би танд тэнд бол гаргаж олоод чи яв гэдэг. Тэгээд ахлаа чинь яг одоо бас энэ нөгөө үйлдвэрлэлүүдийн яг юу байгаа байхгүй. Нөгөө үйлдвэрүүд маань өөрсдөө нөгөө хүчин чадлаа шийдгээд юм уу. Мэдээж одоо үйлдвэрүүд том үйлдвэрүүд гэхэд одоо нэг 30-аас 40 ажилтнтай гэж ярьж байгаа. Тэнгүүтэл чинь одоо байгаа том үйлдвэрүүд нь гэж байгаа. Тэнгүүл арай бага үйлдвэрүүд нь гэх юм бол нэг 10 дүнтэй. Мэдээж тэр үйлдвэрлэлд чинь чиглэсэн тэр үйлдвэрлэлийн хүчин чадал гэдэг юм энэ салбарт мэдээж хэрэгцээтэй тоо тэр залуучууд маань хэрэгтэй байгаа. Мэдээж энэ үйлдвэрлэлийн дээшээгээ хөгжүүлэх юм бол дотоодод мэдээж ажиллах тэр залуучууд маань илүү их ажлын байр энэ зүйлүүдийг бий болгох. Тэгэхгүй мэдээж энэ ажилгүйдэл ингээ харах юм бол ерөөсөө үйлдвэрлэлүүдийн маань хүчин чадал болоод тэр хитрхи жижиг байгаа та ерөөсөө бодоод томруулах хэрэгтэй. Тийм томруулах хэрэгтэй. Ер нь бас нэг алаа яаж хэлсэнгөө нийгмийн даатгал шимтгэл цалингаа нэмэх аргагүй болгочлаа. Нийгмийн даатгалын шимтгэлээс нь тэдэн аав нэдэн аав ингээ. Дээр нь хүн ам орлогын дотроос нь аж ахуйн нэгж орлогын дотроос нь тэгсэн хэрнээ чи ажилгүй болоод Америк яваад сайхан амьдраа гэдэг дах тэр чи одоо ярьж байгаа хийж байгаа юм эсрэгээр байгаа. Гал ус хоёр шиг л юм ярьж шүү дээ. Үнэндээ ихт бол тийм бас улслууд ажиллах хүчний бараг л одоо хийх ажил маш их шүү дээ. Тийм маш их. Үнэндээ хийх ажлыг хийлэхийн оронд та нар гадагшаа очиод хүний ажлыг гэдэг чинь юу гэсэн. Түрүүний нэг төр засгийн бодлоготой одоо их юм болоо. Одоо нэг засаг нь гарч ирээд 4 жил одоо яг одоо бодлого явуулсан. Арь ширний салбарт цэргийн хөгжүүлэх төсөл гэх том хэмжээний төсөл оруулсан. Тэнгүүтээ энийг нь ярьсаар ямар ч байсан тодорхой хэмжээнд нэг биелүүлсэн л дээ, тий. Тэрийг хийгээд дараагийн засгийн газрын гутаа энэ ийгэрөөсөө за эдгэрт ямар ч байсан тодорхой хэмжээний мөнгөний гаргаж өгсөн гэл тэр чигээр явахгүй. Тэр дотор чинь салбарыг цэргийн хөгжүүлэх төсөл гэдэг байгаа тий. За ийм үн шаттай энэ салбарыг ингэж хөгжүүлнэ. Тэгэхээр нэг шатан дээр гараад ингэж зогсчихсон. Тэнгүүтээ цаашаа нөгөө бодлого нь нөгөө дараагийнхын яамных нь хэрэгжүүлсэн тэр бодлого нь ерөөсөй байхгүй унаад өгч байгаа. Аж үйлдвэрийн яам ер нь хэрэгтэй байх тий. Тий байлг. Аж үйлдвэрийн салбаргүйгээр бол хөдөө аж ахуй бол зогс гарахгүй шүү дээ. Ер нь тэг манайх чи үүдтэй аж ахуй үйлдвэр орноос үйлдвэрүүдийн аж ахуй олон болж ирсэн. Тэрүүд үнэхээр аж үйлдвэрийн салбарууд Болгар, Чех, Орос гэл бүх болсон үйлс нь бэлдэж ирж байсан. Ажилчдын Чех, Герман явуулаад сургаж байсан. Тэрэн дээр ажилладаг одоо техник мэргэжилтийн сургууль хүмүүс явуулж, техникум явуулж цогцоор нэг шийдэж илээ. Гэхдээ яг тэг гэж байгаа юм шиг л дээ. Гэхдээ ер нь яг тэр ч бас тийм муу зүйл биш байсан манай гэдэр бодож байгаа байхгүй юу? Хөдөө аж ахуй орон, аж үйлдвэр хөдөө аж ахуй орон бол сорилт. Одоо бол арилжааны явц орон гэж хэлэх үү? Одоо манайх зүгээр хэрэглэнэд орно. Хэрэглэнэ орно. Ёсоо юм хэрэглэдэг л орно. Аднаас худалдаж авч хэрэглэдэг. Худалдаж аваад хэрэглэдэг тийм. Өөр юм байх. За ингээд зэр нэвтрүүлэг дуусгах шаанд чинь Монголд үйлдвэрлэл хөгжих үү та юу гэж бодож байна? Хөгжин. Одоо энийг хөгжүүлэхэд бол биднээс л зүтгэх хэрэгтэй. Одоо ер нь би нэг бодлоо яриад байгаа юм. Ер нь биднээс өнөөдөр энд бас нэг өөрөөсөө эцсийн хүртэл одоо яг хойд солонгос өмнөд солонгос яаж өгдсөн те бас Япон яаж өгдсөн гэд 50 60 оныхын түүхийг унших хэрэгтэй л те. Тэнд бол бас одоо хүнд үе байсан. Яасл ийм хүнд үе байсан те. Тэгэхээр биднээс энэ өөрийнх манад бол их боломж байна. Газар орон байна, баяглалын баялаг байна, мал сүргэн байна, цэнгэг цэвэр усна байна те. Энд тодох юм ганцхан хүний идэвх чадвар те. Зөөх их орон зэцэг те, их орон зэцэг те, их зэцэгтэй бод те. Байнга солигдоод байдаг биш. Таны хувьд үйлдвэрлэл өгч үү? Те. Мэдээж хөгжтэй байх. Тэгээд арьсан мал нь байгаад одоо гол түүхийд болох энэ арь ширнэ гарч байгаа тохиолдолд мэдээж энэ арь ширний салбар бол зайлшгүй хөгжих нь тодорхой. Хамгийн гол нь энийг хөгжүүлэхэд мэдээж улс төрийн засгийн газрын мэдээж бодлого заавал хэрэгтэй. Бодлого байхгүйгээр аливаа улс орны одоо үйлдвэрлэл болоо тэр салбарыг шинжлэх ухаан бол хөгжих хэрэгс боломжгүй. Мэдээж бодлоготой байж л бүх улс орны одоо үйлдвэрлэл технологи бүгдээр хөгждөг байгаа. За тэгэхээр одоо бид яриа бас үндсэндээ бол бодлого дутагдж байна гэдэг дээр л санал нэгдлээ. Тийм бодлогоос биднээс бас нэг юм бас бэлдэнчлэх дуртай арт юм.
Тэгэхээр бодлогоос гадна хүн бас түмэн өөрсдөө итгэж зүтгэх. Энэ хүн надад юм өгвөл би босно өгөхгүй л үгүй. Дээрээс эцээ хүртэл зүтгэл ерөөсөө хятад хүн шиг би бол суурийн бэлтгэн дараачийн хүн бол байшингийн барина. Тэрний дараачийн хүн амьдрах орчингоо бэлтгэн. Тэгээд дараачийн хүмүүс уучих идэх үедээ юм сайхан амьдрын. Яг биднээс тэрнтэй адилхан одоо өнөөдрийн байгаа биднээс миний зорилго бол ерөөсөө тэр суурийг бэлдэж өгье. Миний нас бол тэгж л дуусна. Дараажиг нь ингээ тийм сайхан итгэх зүтгэл хэрэгтэй юм шиг байна. Эх орноо ч үнэлэх бол одоо үнэхээр зүгээр л бэлэнчилдэг гадагшаа яваад амархан тэгэл амархан мөнгө олохыг бодоод тийм. Тийм одоо бол яг үндсэндээ бол энэ салбарт ажиллаж байгаа ажиллагчдад одоо инженер техникч энэ хүмүүс бол өөрийнхөө хүчээр яг өдийг хүртэл одоо захирлууд гэж байгаа шүү дээ. Бас энэ хувийн шинжилгээг авч явж байгаа, энэ салбарыг авч явж байгаа. Энэ хүмүүс маань ерөөсөө өдийг хүртэл өөрсдөө одоо хөгжсөн байна. Ганц л одоо хөгжихэд одоо нэг жоохон л биднэрт одоо нэг түлхэц болоод жоохон бодлого хэрэгтэй байна. За ингээд энэ сэдвээр үргэлжлүүлээ. Ер нь дараагийн удаа бид нар бас жижиг дунд үйлдвэрийн асуулаар улсын хурлын дэд хороо гэж байдаг. Тэрний даргаыг бас орсон. Тэгээд бас энэ хэлцүүлж үргэлжлэнэ. Ер нь бол ажилтаа байж ижил монголчууд сайн байна шүү дээ. Эцсийн дүндээ. Эдээ чивэл заяа чинь гэдэг шүү дээ. Тэр өөрөө идэж уулгаа өөрөөсөө бэлдээд өмс зүйлгээ өөрөө бэлдчихдэг бол бас учиртай шүү дээ. Түүхийд маань байна шүү дээ. Иддэг юмны мал нь байна. Гэхдээ ажлын хүмүүс нь байна. Тэр нь манайх жоохон тэрнийг тэгж хэлэх хүмүүс дуурайсдаг байхгүй. Залхуу байна гэхэлэр дургуц эдэдгийн ер нь би тэр гайхаад байдгийн одоо ямар байна гэж хэлэх хэвээр ажил цаг байна гэх юм уу эсвэл мундаг байна гэх юм. Тэгэхээр орны одоо 60-70% нь бол яг үндсэн ажиллаа хийгээд за тэгээ болсон тэр мэдээллийн технологи оюун ухаан тэр улс төрлөөгөө яваад байдаг шиг. Манайд бол тэгээ бүгдээрээ дээд боловсралтай болоод бүгдээрээ одоо улс төрч болох даргуулахын зорилготой юм л болж ажиллаж байна. Гадагшаа сайхан амьдардаг. Түүнд үйлдвэрүүд нэг буруу юм яриад. Жижиг үйлдвэр бол манайд хортой. За би нэг ганцхан чиг жижигрүүлэн тий. Яг тэгвэл ерөөсөө манайд орчин үеийн ийм цөөхөн арт хүнээр маш өндөр технологиор хөдөлмөрийн бүтээл маш өндөртэй. Тэнд 100 хэдтэй тийм манайд 10 монгол хүн хийдэг. Тийм байж л бид суусаар хөгжин. Тэрнээс тэнд 100 хэдтэй жахад манайх өшөө 100 адилхан 100 хийнэ гэдэг суугаад байх юм бол хүн хүрэхгүй тий. Яг тэгэхээр энэс өндөр хөгжилтэй одоо үнэхээр өндөр технологиор болж ирсэн. Өндөр технологи хөдөлмөр бүтээл сайтай тэрийгээд дагаад хүмүүс нь бас боловсролцсон тий мэдлэг соёлын тийм байвал залуучууд сонирх. Тэгээд тэрнийхээ хэмжээгээр салинг нь өндөр өгөх хэрэгтэй. Яг үндсэндээ яг одоо гадагшаа одоо энэ хүмүүсийг гаргаад байж та Монгол манай залуучуудыг гаргаад би өөрөө ч гэсэн гадна гараад бас нэг тодорхой хугацаанд байж үтсэн. Монгол хүний потенциал хүч тэр тэнд чороо өндөр хандаад байдаг. Асар их өндөр. Ерөөсөө нэг 10 одоо солонгос хүний хийх одоо жишээлбэл ажлыг нэг монгол хийж байгаа байхгүй. Тэгэхээр тэр Монгол манай энэ залуучуудын маань те потенциал одоо хүч яг үнний хэлэхэд яг төр засгийн зөв бодлогоор явах юм бол Монголд асар их баялагийг бүтээх. Тэр их энергийг одоо эрчийг ашиглаашаа тий. Тэр одоо боломж шүү дээ. Асар их боломж, асар их оюуны юм байна. Ер нь яг тэ хамгийн энгийн юм бол хүнд идэх хүүхэн байх хэрэгтэй, орон сууц байх хэрэгтэй тий. Ер нь ихэнх гадагшаа явж байгаа тийм мэтэл явж байгаа шүү дээ. Тэрийг одоо энд одоо авдаг боломж л олгоч. Боломж тэрэнд хүрдэг тэр нөхцөлийг гаргадаг шиг шүү дээ. Хөдөлмөрсөн бол чи тэр байранд орно гэдэг тийм одоо сэтгүүг нь суулгачвал тэгэл ажлын байр байгаа л ингээл явах юм бол явна шүү дээ. Тэгэл нэг ажилласан ч авахгүй ингээл нэг хүмүүс ингэж хоёрын хооронд сарн болгоо ажиглаар заяа тэгэл байж байгаа л тэгэл нөгөө нэг солонгосоор байгаа. Одоо Америк руу явах үлгүй. Баян хэлээд байгаа. Одоо зөвхөн бидний яриад байгаа сэдвийг бол манай шийдвэр гаргах төвшнийх нь сайн ойлгоод тэгэхээр монголчуудаа хайрлаасаа л гэж хэлмээр байна. Тийм хүн хайрлах хэрэгтэй шүү дээ. Тийм хүн хайрлах хэрэгтэй. Тэгжээж Монгол улс хөгж. За баярлалаа. Аах баярлалаа. Танд гэсэн. За нэвтрүүлэг бол да. Амтдаа зөвхөн Burger King-д. Сүү хувьцат компани 60 супер азтан сулаад хөтөлбөр эхэллээ.
Хэрэглэгчдээ Milk X-ний логогоо цуглуулан Bruce 20, iPhone 8, ноутбук 1 сая төгрөг зэрэг олон супер шагналын эзэн болоорой. Сүү хувьцаат компани. Хараа, удаж амръя л да. За одоохон унтлаа. Хараа, өсөд гинэ. Иймэр мэдэж яах гээд байгаа юм бэ? Тархлаа шүү дээ. За хоёлаа байцааны салаад идэх үү? Тэгэл да. Өглөө, өдөр, орой хизээж